боловсролын удирдлага нийтлэг хамаарсан онлайн хичээлийг сонгон суралцж байгаа та бүхэн баярлалаа. Энэхүү 7 өдрийн сэдэв бол манлайлал. Энэхүү сэдвийн хүрээнд бид манлайлал гэж хүн юу болох, манлайлалын ур чадрыг хэрхэн эзэмших, цаашлаад манлайлалын ямар ондууд байдаг, мөн ихтэй сургуулийн хүрээнд манлайлал ямар ач холбогдолтой талаар хилцүүлгийг өргнүүлэх болно. Манлайлал гэж хүн юу вэ? Энэхүү асуултыг ойлгохын тулд та бүхэн өөрсдийн ажилдаг их сургууль, албан байгууллагыг тодорхой нэг амьд системтэй зүйлэн үзэж болох юм. Жишээ нь хүний бие. Хүний бие өөр өөрийн гэсэн эд эрхтний тогтолцооноос бүрддэг. Тэдгээр нь харилцан уялдаатай хамтран ажиллаж байж нэгэн цохол амьд үе болж байгаа юм. Үүнтэй адил таны байгууллагыг амьд биетэй жишвэл та бол тэдгэрийг үдирдах тархин буюу манлайлагч нь юм. Харин таны дор ажилдаг алба хэлэлц, албан байгууллага бол эд эс эрхтний системтэй адил гэж үзэж болох юм а. Манлайллын тухай ойлголт яагаад чухал вэ? Өнгөрсөн зууны эцсээр Мичиганы их сургуулиас дэлхийн нийтэд утарч болох аюул заллын жагсаалтыг гаргасан байдаг. Жагсаалтын нэгдүгээрд цөмийн зэвсэг буюу цөмийн зэвсэг хэрэгсэн дайн байлдаа орсон байдаг бол жагсаалтын хоёрдугаард дэлхийн нийтийг хамарсан цар тахал, вирус, өвчин гэж тодорхойлжээ. Харин жагсаалтын гуравдугаард дэлхийн институт, нийгэм эдийн засгийн байгууллагуудыг удирдах удирдлагын манлайллын чадвар тэдгэрийн манлайлал гэж авч үзсэн байна. Эндээс бид манлайллын тухай ойлголт ямар хэмжээний өргөн цар хүрээг агуулдаг болохыг, ямар чухал болохыг мэдэж авах юм а. Манлайллын тухай ойлголт сүүлийн 100 гаруй жилийн турш хөгжиж ирсэн. Ингэхдээ 70 гаруй онол болон салбарласан байдаг. Анхдагч эрдэмтэд манлайлагч хүн бол байглаас төрдгөө хэмээн үздэг байсан. Энэ ч магадгүй үнэн байх. Жишээ нь та 1000 жилийн өмнө амьдарч байсан бол өөрийн амьдралаас олж авсан туршлага, өвөг дээдсээс үлдээсэн дадал туршлал дээр үндэслэн өөрийн гэсэн манлайллын ур чадварыг эзэмших боломжтой. Харин өнөө үед шинжлэх ухаан дээр үндэслэн онол арга зүй дээр тулгуурлан та манлайллын ур чадварыг эзэмшиж олон нийт, байгууллага хамт олондоо манлайлагч болж амжилтанд хүрэх боломжтой юм а. Манлайлагч буюу лидер хүний гаргадаг шийдвэрээс хамаарч улс орны тогтвортой байдал, эдийн нийгэм эдийн засгийн өсөлт хөгжил, цаашлаад шударга ёс, тэгш ирэх боловсрал зэрэг олон хүчин зүйл шууд хамааралтай юм. Ийм учраас манлайллыг бид чухлаар авч үзэх нь зүйтэй.